Зя. Наадмын талбай дээр ирсэн байна. Одоо цаг Улсад 2 цаг 33 минут болж байна. Улаанбаатарт бол 3 цаг 33 минут болж байгаа. Монголын баруун захын 3 аймаг Ховд, Баян Үйлгийн Увс 3 өөр тайм зон дээр нэмэх 7 дээр байгаа. Улаанбаатар бол нэмэх 8. За энд ч мэдэхгүй. Энэ хамгийн багтаа юу татар камертоны тоглолт цаашаал юм болж. Зүгээр битүү хотын дугаартай машинууд, том Lexus, G-Class юу гэдэг те. Land Cruiser 300 битүү. Тэгээд бүх үндэстэй ястан байх шиг байна. Би л ингээд сая зүгээр тэр дундуур ингээд алхаж байхад зүгээр л амьдралдаа хэдсэж харж байгаагүй дийлнүүдтэй. Амар гоё. Малгаанууд нь бүгд өөр. Стил хэм маягууд нь бүгд өөр. Тэгээд дотор бол одоо нэгийн даваа эхэлсэн. Наадмын нээлтийг бол өглөөнийх дээр амжсангүй. Бүр өглөө 8 цаг гэхэд дүүрсэн гэж доторхон. Google Map дээрээс харсан ч нэ штэ. Иргэн тойрны 1.5 км-ийн зайд нэг ч хөдөлгөөн байхгүй. Тэр чигтээ гацалтай машин хөдлөхгүй, битүү паркинг. Гадаа одоо баг за 4 дунд нэг машин байна гэж бодох юм бол баг 20 мянган машин парклсан байгаа машин. Би бас одоо Улаанбаатар хотод стадионд хориг жим наадам үзээгүй юм байна. Хүүдлээ удаг дээр жим наадам үзэж байгаагүй юм байна. Бүгд тэрүүгээр явж нэг үзт юм уу? Хүмүүс дундуур. Тэр хүмүүс дундуур хоёул алхаа үзэх үү? Би чараа ингээд битүү ингээд тойруулаад юм гоё өвс ингээд гоё тарьцсан. Хүмүүс нь сайхан өвсөн дээр ингээд хөвтөл. Хойд зүг рүүгээ ингээд битүү тойрцсон хоолны газрууд. Зоогийн танхим гэдэг юм том юмнууд үүсгэж. Хуушуур коктейл чикен гараад байна энд чараа. За хотоос ирсэн ч юм уу? Юу вэ? Сойсохон. Чи энэ нутгийнх юм уу? Хотоос ирсэн юм? Хотоос ирсэн юм. Хизэрсэн. Тэмцэнээс өмнө юу? Ямар тэмцэнээс өмнө? Наадмаас өмнө үү? Тийм үү. Би бас хотоос ирсэн. Сайн байна уу та? Сайн байна уу? Сайхан баярлж байна. Сайхан наадж байна та. Зураг авах болох уу? За баярлалаа. Та энэ нутгийн үнэ үү? Амар юм болж байна те. Одоо энэ ч сумдуудаас хүрэх хүмүүс ийш ирсэн байгаа шүү дээ те. Бүгд энэ цугласан байгаа шүү те. За миний ChatGPT-гээс авсан мэдээлэлээр бол шүү дээ те. Улс аймаг 86 мянган хүнтэй гэж 19 сумтай. Тэгээд 86 мянган хүн ам 80 зургуулаа нэмээд хотоос хүмүүс ирсэн байгаа юм уу хайшаа. Нийтдээ бараг энэ мэдгүй нэмэх 100 мянган хүмүүс байх шиг байна. За тасархаа хуушуурнууд гарч байна. Сайн байна уу? Энд чинь тэгээд хараа би ингээ ус руу ирчихээ. За тэгээ. Сайн байна уу? Сайн байна уу? Маань тавтамөр. Танаа нутаг өстө сайхан нутаг биш үү? Анх удаа ирж үзчихэв. Танаа клубд саяхнаас орж байгаа. Аль нь орсон? 6.1%, аль нь? 1%. Баяруугийн боо. За одоо тэгээ алан шүү дээ, Алаа. Чи энэчнээс гоё контент хийвч хүмүүст хүрэхээр юм байна да. Яг энэ наадмын үйл явдлыг ашиглаад. Тэр нь яаж ихлүүлэх вэ? Чи хичээлүүд үзсэн үү? Үгүй одоо дөнгөж хэлж байгаа. Би өөр өдөр л орсон. Тийм үү. Баярлалаа бро. Орж ирээ хагшаагаараа. Эхний 1 сар нэг чухал шүү дээ. Эхний 1 сарда үйлдэл авахгүй тэгээд угаасаа худлаа. Үйлдэл авдгүй юм. За баярлалаа. Энд чинь ингээд усад ирсэн чиг хүмүүс ингээд зүгээр манай нутаг тавтаа мэл. Нааг чи бүр өмчлцэн. Манай нутгийн хүргээ явчих. Би бүргээ. За хичээнэ нэрийг бодож явнаа гэх. Нэг ус амар хасл руу гадах. 13 дугаар зуунаас хойш одоо энэ баруун Монгол гэдэг ч одоо ойрд дөрвүүд өдргээд янз бүрийн ястаа угсаат хүмүүс байгаа шүү дээ. Энэ хүмүүс сайн байна уу? Сайн байна уу? Сайхан тусч байна. Сайхан наадмалж байна уу? Сайхан наадаараа. Зочлонтгой гэж аа. Би ч бас нэг хөдөөгөр явж үзээгүй шүү дээ. Ялангуяа ингээм аймагуудаар яваад аймгийн төвүүдээр ирсээд хүн амтантай уулзаж ярьж үзээгүй шүү дээ. Гэтэ яагаад хүмүүс нэгнийгээ хотын хөдөөнийх гэж ялгаад байдаг яг ингээд бодохоор адилхан монгол хүмүүс гэж байна. Хөдөөнийх гэхээр бас яаж чаддаг юм. Чи эсвэргээр яг монгол хөв уламжлалаар амьдарч байгаа хамаагүй л ажилтаа хүмүүс юм шүү дээ. За одоо миний ганц хүсэж байгаа юм нэ шүү дээ. Би яг ингэж явж байгаад гой дээлтэй хүн л олмоор байна. Тэг яг ямар ястан хүмүүс нь яг юм өөр дээлтэй байгаа гэдэг би тэрийг л олж мэдмээр байна. Яг тэр энэ баруун аймагуд чинь айгүй болон юм үндэстэй ястангууд байгаа байхгүй юу? ChatGPT-гээс харах юм бол одоо тэр их чим малгайг хардаа. Тэр улаан малгайг тоорцог одоо энийг юу гэдэг юм болоо? Та манай ганц юм асуучих уу? Таны өмсөн малгайны нэрийг юу гэдэг? Тоорцог малгай юу те? Энд чи аль үндэс ястны юу лээ? Малгай лээ? Хоёрыг л болсон уу те? Зөв. За баярлалаа. За ChatGPT-гээс бүгд асууя те. Залуучууд одоо ChatGPT-г л ухах шүү дээ. За ямар ч үсэн Увс аймагт бол байна шүү дээ. Дөрвдүүд, баядууд, хотон, туваа, цаатангууд, урайнхаа, халах хүмүүс бүгд амьдарч байна гэж
Хүн амынхаа тоогоор бол хамгийн их нь бол дөрөвдүүд юм шиг байна. Хил аялгау зан заншил нь ойрд монголчуудтай ойролцоо. Ойрд гэдэг нь 13 дугаар зуунийхоор бол баруун монголчууд гэсэн үг. 17 дугаар зуунаас Монголын түүхэнд чухал үүрэг гүйцэтгэж ирсэн хүмүүс. Манжийн дарлалд хамгийн сүүлд орсон. Энэ хараа ямар их хүн байгаараа бро. Монголын зах дээр чи юм байдгүй дөхөө энэ бүр. Одоо энэ ахын хувцыг хараа. Сууд. Сайн байна уу хаа? Танаас ганц юм асууж болох уу? Энэ малгайг юу гэдэг нэртэй малгай вэ? Юудэн. Одоо эн чинь ямар ясны малгай вэ? Ясны малгай. Олон ясны. Аа зүг. За баярлалаа. Шүр асуудал биш. Хоёулаа 4 6 ахуулаагүй лөө. Таарсан тий? Тий. Таарсан тий. 6 ахуул явж байгаа юм шүү дээ. Тий. Энэ хараа энэ малгайг хараа. Оо их чинь гоё ямар гоё юм бэ? Малгай ямар гоё наа. Нөгөө ингээд хүүтлээ удаг дээр очихоор тоос усууд бүр амар өдөн шүү дээ. Адууны хөлөнд зүр хараа хүний хөлөнд тоос усч шүү дээ. Энэ малгайг юу гэдэг? Ийм малгайг. Энэ малгайг. Энэ яг нэг юм 19-р зууны үеийн те нэг 20-р зууны үеийн нэг юм жигхэн сайн шилэн саяр юм алга те. За би бол анх удаага юм наадам үзэж байна уу. Тэ хараа нэг юм ингэж байна. Ус100.com гэдэг вебсайттай байна. Усчууд жаахтар. Тэгээ дотор хандив өдр авчихлаа. Усын хүн болгон 100,000 төгрөг хандив нийлүүлцгээе гэдэг хамтаа нийлүүлээд. Тэрүүгээр ингээд усынхаа наадмыг бүр гоё хийцгээе гэдэг. Сайн байна уу? Тэгээд эн чин Facebook group дээр бүр алд юм байна. Хандив үргэсэн хүмүүсээ алдаршуулаад бүр ингээд те 50 сая, 100 сая, 2 сая бизнес хийдэг хүмүүснүүд нь ингээд өндөр дүнгээр өгөөд тэгээ хүмүүс чинь бас нэр төрөө одоод те тэр тэдийг өргөсөн байна гэдэргээд бүр юм амар community л. Одоо би миний ганц бодож байгаа нэг 1% club манай community яаж юм бүл нэг те амь нэгтэй боломжийг хараад бөөндө дайрж ордог юм яг энэ улс хүмүүсийн философи суралцах уу гэдэг айгүй чухал байна л та. Иш орж үзэх үү? Энэ талаас нь харъя. Зя, за наадмын талбар орж ирсэн шүү. 256 бүх цад болж байгаа. TV9-оор Монголын үндэсний телевизээр шууд дамжуулна. Ерөнхийлөгч хүртэл ирсэн. Яа, шаардаа. Яах вэ? Яаж энийг барж туулнаа? Энэ багсчаад байна те. Бүр яг түрүүн бол бүр энээс баг жиг бүх сэргэх цайг байсан шүү. Бүр түрүүн бол бүр. Оо. Сайн байна уу? Танаас нэг юм асуучих уу? Энэ ямар ястан хүмүүсийн дээл юм бол? 4 дээл. Аа, 4 дээл юм уу те? Аа, што гоё харагддаг юм биш үү? Тийм байна. Малгай нүртэл өөр юм байна те? Тийм байна. 4 дээл ингэж харагддаг юм байна. Тэгээ тэр ахын малгай бол бүр алж биш тараа. Гоё малгай байна. Тасархаа харагдчихсан. Сайн байна уу? Миний малгай гологдоод байна шүү. Миний нэг Уул нь хоттой бааварлаад байдаг. хоттой бааварлаад байдаг. Шонхор монхрын эмблемтэй амар кастом дизайнтай малгай илгэсэн байхгүй. Urban-zy алчуур малчуур тойруулаад энэ хараа. Сайн байна уу? Малгай үзэж болох уу? Энэ ямар нэртэй малгай юм? За энэ Монгол үндэсний ард малгай. Ард малгай. 32 ширмэл оройтой. 32 Ширмэл оройтой. ширмэл оройтой. Энэ нь ямар нэг утга учиртай байлоо? Энэ нөгөө нэг залаа нь Монгол хүчтэй. Монгол. Нөгөө бүх хүмүүс чинь нэг олон байгаад байдаг те? Бүх хүмүүс нөгөө нэг ингээд давснараа ингээд хатан нэмэгтэй. Цолоороо шууд эндээ тэмдэгтэй байд юм биш те? За бро. Ард малгай. Зөгч чинь үү? За наач юм. Эвгүй юу биш үү? Жижигхэн байна уу? За надад арай том нь хэрэгтэй юм шиг байна. Хамгийн том нь уу? За. За шааж гинөө шаахгүй нөө бро хэлээрэй надаа. Хусж гинөө? За манай доор коммент хийх. Би одоо нэг юм 19-р 100 муунд байсан бол ийм л гар байх юм. Хөөе тойл байна уу? Оо. Яаж өмсдөө? Нэг хараар ороо. Би нэг юм хэл хүргэдэг. Нэг хүнд мессеж хүргэдэг үсттэй шиг харагдаад. За энэ малгай юм байна. Өөр танд ямар малгай байна? Хэрэгтэй энэ жанжин малгай. Жанжин малгай. Жанжин Сүхбаатарын малгай. За энэ жижиг юм байна. Дөрвөн талд чинь хаанах юм малгай вэ? Энэ Монгол үндэсний малгай. Алаа ийсөө.
За за за. Хэр харагдчихна бороо. Наа чи бол гоё байна. Энэ гоё юм уу? Наа чи Энэ хэд ихч? 75,000 авчих авч. За Монгол хүн байна да. Малгай юугаан торд юу гэж. Made in Inner Mongolia гэж шүү. Өвөр Монголд хийсэн малгай байна. Энд чи яаж яаж өмсөд идэг вүлээ? за ерөнхийдөө дээшээ зүгээр. Тантам зураг дараад болох уу? Тэгээ. Зургаад харуулъя. За их энэний мөнгийг хийч. Зураг авах болохоо. За. За баярлаа. Таны дансч идэлэгч. 51 35. За орцсон шүү гэж. За баярлалаа. За баярлаа. Янз яг. Хөөе, эн чи ингээд мэдээ өргөдөг хүн. Ингээд тайны чистэй ахтар. Уртаа болоо. Инхээр яа. Энэ өнгөнд зүгээр юм уу? Бро. Арда юуш. Энэ яг Арда юуш. байдаг дээ. Бэж төл энд үл юм аа. Төл ав. Энийг чихнийхээ ардуур оруулт ингэнэ. Оо. Тэхөө. За зураг аваарай. Хотлоо хотлоо. За. Why you laugh? Why you laugh? Чи надад аваач. Тэхөө. Энэ бол амар зөвчөн дээ. Тийм том бол. Энэ чихнийхээ ардуур хийгээд Чихнийхээ ардуур хийдэг гэсэн. Тэгээ энийг доороо ууя. За баярлаа. Баярлаа. Гуруулаа ингээд ийм малгайтай. За ялаа. Бэж. За. Амар хүүхэн юм их хүүхдийн асар масар. Хөөх ийм олон асрууд байсан. Энэ араа нөгөө талд нь хойно ингэж ийн гинэ бүр. Хүмүүс ингээд ажилласан гараад бүх хогнуудаа шууд real time түгээд их хүүхдийн асар гэж юм хүүхдүүдийн амардаг газар. За тэгээд тэр араа ахмад настангууд тусгай хэрэгцээд иргэдийн асар ингээм айгүй олон асруудтай. Монголын үндэсний төлөөс шууд нэвтрүүлж байна араа. За явах уу? Цайда. За яг яа. Араа хоггүй наадцгай гээд хог бүр ингээд шууд хаягдангууд нь шууд түгээл яваад байна. Үн чи ганц хоёр чгийн хүн биш вэ нөө хараа. Бүх том хогнуудаа ийшээгаа ингээ хогнуудаа цуглуулаа бүгдийг нь ялгаад пластикуудыг ийшээ хийгээд бусдуудыг нь өөр газар руу хийгээд энэ чи бараг арвтын системээр хог цэвэрлээд байгаа юм шүү аа. Ахаа зураг даруулчих. Sure. Явж ихад дарж хэмжин үү? За, хэлээ явангаа шууд. За хэлцээ. Гэс. Яв. Хаашаа явчих. Мэдгүй чи зураг авахыг яастай. За манад чи. Хотлоо. Найзуудаараа Найзууд чаа нөгөө. Бүлмон. Амжилт. Йоо, лабугу зүгээр утгаар нь зарж байна шүү дээ. За ёо. Амар юм болж байна. Усын 100 жил гэж. Увс нутгийн хүмүүс нь өөрсдөө бүр шоконд орж байгаа юм шүү. Өөрсдөө хүртэл бүр. Магадгүй ингээд 100 жил хөдөлмөрлж явж байгаад өөрсдөө ямар нөлөө бүхий мөнгөтэй хөрөнгөтэй болцсноо гинт ингээд анзаархаа байдлаа хөдөлмөрлцгөөцсөн юм болоо. Хандив ихтэй болохоор амар сайн зохион. Тийм байна те. Хараа, ерөөсөө энэ гоохоо ямар нэгэн community өөртөө мөнгөчих хэвээр. Гişүүдүүд мөнгөчих хэвээр, өөртөө амжилттай байх хэвээр. Тэгэх юм бол тэр дундаасаа босгосон мөнгөөрөө юу ч хийж яаж галзуур солиорч тэгээ чимээ тарьж амар юм хийж болно. Гэтэ нэг юм энэ Улаангом гэдэг энэ аймгийн төв бол тест амар хөгжсөн юм байлээ. Маникюр, педикюр, үсчин, машин угаалга, засвар, номингийн бөөний худалдааны төв мөв. CUG-с байсан тэ бүр. Чи одоо баг PC-ний газар өдр бүгд байгаа байлгүй дээ. Энэ хүмүүсээс суучих уу? Энэ араа морьтой хүмүүсээр ямар гоё. Бро, энэ Улаангом хотод PC-ний газар байд юм. Байгаа юу? Хэд байх вэ? Хэр их вэ? 2 3 байгаа. 2 3 байгаа. Ганц байгаа. Тийм үү. Тэстэ нөгөө sorry, Динж хотод л наад нэг гэдэг чинь энэ л баг. Одоо энэ Динж минжүүр хотоож ч төвөө. Дийлэхгүй шүү дээ энэ хүмүүс чинь. Энэ хүмүүс барыг зэрэг үсрэх юм бол газар хөдлөн шүү. Гэтэ надаас хамгийн өрмөц сэтгэл үлдээсэн зүйл нь тэр юу байлаа? Дөрвөд дээл. Ер нь баруун нутгийн дээл айгүй юм гоё. Зигзгэр ганга. Ер нь баруун нутгийнхан бол хастларууд юм байна. Тэрийг ойлголоо. Хийвэл хийд юм байна. Мөнгө олвол олд юм байна. Хамаг юм зарч тий. Өрүүл үрд юм байна. Зарж ах шиг. Тий. За.
За маргааш нь болсон байна. Өдөр увс нууран дээр ирсэн байна. Амар гүйхэн нуур байна хөөе. Тэр хүмүүсийг ардаа. Өвдгөр нь татхаар. Одоо ингэ явж байхад дөнгөж шилбэн дээр. Бид нар ч одоо эргээсээ бараг 20 30 м мэдгүй. Иймэрхүү зайтай байхад усны ийм гүйхэн. Тэр хүмүүсийг ардаа бүр тэр цаана зүгээр бэлхүүсээр нь татцсан амар хол үжиж. Юм сонирхолтой нуур байна. Давстаа нуур юм байна. Хамгийн гүндээ 20 м. Хяргас нуурын хажууд бол гүн биш. А гэхдээ Монголын 2 дахь том нуур. Битүү янз бүрийн шуунууд л. Оос хун тоогруу цахлаа шуу амар их юм байна. Үй манай өхөн. Үй you're all wet. Bubble. Oh. Mermaid? Mermaid харсан юм миний өхөн. За ийшээ хүн байхгүй. Цааш явах юм ойлоо бүр гүн рүү орох уу? Ус нутаг ер нь бол таалагдж байна уу? Надад бол ягаад ч юм нэг юм айгүй нэг юм бизнес сэтгэлгээтэй хүмүүс болохоор надад бол тэр нь таалагдаад байна. Хүмүүс айгүй хаслар те хөдөлмөрч би одоо баг усад ирээд өглөө усын ном унших юм бол угаасаа хийдэж штэ гэх юм ааш баг. Тэ бизнес их угаасаа хийдэж штэ. Бараг тийм хүмүүс байгаа маш. Тэр ер нь бол майндсет огтлцоод шүү. Тэр яах вэ? Улаанбаатарт амьдрах уу, Улаангомд амьдрах уу? Энд бол ирээд амьдарчиж болж таа. За манай эхнэрийг нүцгэн влог дээр гаргаж болохгүй байгаа шүү. Нүцгэн байх юм бити хараараа гэж битээр тэр жил нэг влог хийсэн чинь сая хүн үзчихтэй хөөе баг. Би бүр гайханаас юм донтоо. Яахаараа хүний эхнэрийн нүцгэн шалтныг хармаар байдیں۔ Та нар. Тэгээд ер нь влого болсон шүү дээ. Влог хийгээд байвал эхнэргүй болох юм байна. За эргээс бол үүшээ 100 м явцсан. Хяргас нууранд бид нар нөгөөс хэлсэн чинь би нуусан хүмүүс жоохон загнуулаад. Гэхдээ загнуулаад гэж хүүе юу яриад байгаа юм бэ? Наа чин төгөөс наа чин бүр доошоогоо сордсон штэ гэд. Амар эргүүлэхтэй байна л да. Тэг гүн рүү нэг аваачт юм билээ хүнийг. Тэгээ тэр авч яваад ингээд морь мал хүм ингээд буцаж гарч ирдэг юм байна. Тэгээ тэрийг нь хяргас нуурын чи мангастай гэж үздэг юм байна. Луу шиг мангастай. Нөгөө лоохнес нуурын мангас шиг. Тэгээ 80 м гүн рүү гэдэг чод юу гэсэн үг юм бэ те? Бараг 40 давхар байшин шиг гэх юм уу 30 40 давхар байшин шиг гүн нуурлан өсөрч ороо зүгээр хээвчгүй нэг сайхан сэлж байгаа гараад ирсэн гараа байхгүй юу. Бас болохгүй л байсан юм шиг. Чи тэр увс нуурнаас ирчээд тэ орой дээрээ тэгээ нилээ ядарсан дээ бид нар унтцаадсан байна. Өнөөдөр буцаагаад Улаанбаатар руу гарах хэвээр. Гэрээ болгоцгаая да. Хай минийх үү. Нас. Цуг болгоё. Энэ нэг уяагаар цагаан уяагаар хийсэн байгаа юм ингээд. Энийг нь гаргаад наашаа гэдэг тавч. Одоо энийгээ шууд ингээл. Сия тэгээд увсад ирээд үзэж болох бүх юмыг үзчихлээ дөө баг те. Наадмаа үзчихлээ. Улаангомоо үзчихлээ, увс нуураа үзчихлээ, хяргас нуураа үзчихлээ. За бүх угаасаа нэг амар сонирхтгүй учраас тэгээд нэх бүр амар зорж очиж үзсэнгүү. Тийм тэгээд дараа 100 аюугаа кампус хий гэж бодоод байна. Тэрний үе ихээр ерөөсөө Монгол ахуй соёлыг залуучуудад зааж сургасан. Хамтдаа гэрээ орчтой, гэрээ буулгаад, гэрээ нүүлгээд те тэр хөөрөглөх ёснуудыг зааж өгөөд, Монголын олон ястан үндэстнүүдийн түүхийг зааж өгөөд, хаагур ямар хүмүүс амьдардаг. Тэгээ тэдний дээл хувцс нь юугаараа ялгаатай байдیں۔ Тэр болгоныг зааж өгдөг те. Тэгээд энэ эртний хаадуудын түүхүүд, дайнуудын түүхүүд тэр болгоныг юм ярьдаг. Тэгээ бүлгийнх нь багш болгоно нь өөр тийм ястан хүмүүсээр гоё урьж авчирч хийлгүүлээд магадгүй нэг юм загчин нэг багштай те. Тэгээ дөрвүүд нэг багштай те. Тийм сонирхолтой кампус нэх юм бол миний бодлоор айгүй олон хүмүүс хүүхдээ явуулах байхаа. Их тийм галзуу юм хийгсэн санаа байна. Гэтэ надад бол ер нь бол тэг санагдлаа. Хөдөө ингээс сайхан гэрээ өрөөл амьдрахад бол зүгээр л интернет л байвал тэгэл асуудал баг. Интернет л байвал ажиллаа хийгээд Starlink байхад зүгээр. Сия. Нэг сайхан кофе уучлаа те. Эндээс дахиад жоох авах зүгээр үү? Дөрөв талд нь толгоор үлдээгээ, хоёр багныхаа талд толгоор үлдээгээ тэгээд. За. Нараа ингэ толгоор үлдээж авд юм биш үү? Тэгвэл бүгдийг нь аваад гэрээ нураагаа ич болсон. Сия ингэ зөвхөн хоёр баг нь тоонтойгоо үлдлээ. Наашаага багаар унгаа. За. Нэштэй энэ гэр дээр хайр гэвчсэн. Хайр гэдэг чинь одоо манай охины нэр шүү дээ. Энд чи Монгол гिच бүр юм лего шиг. Гэл бүх юм салчнараа.
Монгол гэрийн гайх. Ингээл байхгүй. Хайц бүүм бит. Оо 5 минутын өмнө гэр үсэн 5 минут чаа. 50 минутын өмнө гэр үс байх. Ингээл байхгүй. За үнэхээр Монгол хүний суур сэтгэлгийн дараа ингээд ийм хөрөнгө мөнгө цуглуулах нэг тийм тэгээд хорвоо ертөнцийн ер нь бол мөн чанарыг ойлгоцсон байгаа зү тэ. Ингээл хүн чинь төрдөг үхдэг. Тэгээ ингээд босгодог нураадаг тэ. Ийм авсаархан, ийм энгийн, ийм минимал нэх ингээл материалыг юм цуглуулаад ингээл мөнгө гэдэг. Одоо би ингээд бас нэг үйл ойлгож байгаа байхгүй. Яагаад ингээд хит бас ингээд нэг мөнгө гэж ярих хүмүүс тэрүүсээ яагаад ордггүй байсан тэ. Яа тэгэхээр ус ингээл амтны юм туслаад хонь гаргаж яхад ингээл хонь өгчөж байгаа шүү дээ. Бид нар тэрийг хараад амьдралын мөн чанарт өдөр болгон тулж байгаа шүү дээ. Өдөр болгон survive, өдөр болгон ийм юм дээр чинь ингээл материалыг юм хураа игдэг тийм нэг юм уриалгач явахгүй байхгүй тий. Шалтан дөрөв шалт өгөх. Тийм шалтан дөрөв шалтан өгөхийн хооронд хідэн тийг цуглуулж өгөх гэдэг юм тий. Тэр тийг нь тэгээд хуурамчтай. Зүгээр тархин дотор бүтсэн зүйл тий. Хорвоо ертөнцийн дээрх бүх зүйл хаосноос хоосон тий. Тэр монголчууд бол өстой үнэн хүү яг хөрсөн дээрээ бууж амьдэрдэг өстой. Хорвоо ертөнцийн томоор хардаг хүмүүс байна. Дэшиг ингээд олон давхар байшин барь метр квадратаар худалдаж авснараа өнгөрөөл тий. What? Come on bro. Гэр яаж хурдан алгуул харж байна уу? Материалын зүйл цуглуу. Тэр ч одоо ямар ч тий. Тэр ч юу яг юу л юуны төлөө амьдрах жоох. Өөрөө яана гинэ. Өөрөө цэвэрчээд Монгол хүн. Өөрөө цэвэрлж байгаа нь харж байна уу? шүүрт. Төрөөд өгөхийн хооронд юу ч байх эсэхгүй ингээд алгуулах хэвээр. Эцэст нь ингээд миний эцгийн амьдэрдэг байсан гэрийн бөөрөм гинлээ гэл нэг юм хар илэн үлддэг үстэй. Зүгээр уул мөрөнд тийм л юм. Тэгээ тэр нэг хэдэн жилийн дараа өвснө гооргаал. Ил байхгүй. Монголчууд хаагуур амьдарч ирсэн бүүм дин том тал ямар ч юм байхгүй. Ингээл шүп гэж салхин тэсэм шиг алгуулцгаацсан. Хэдэн мянган жил амьдэрсэн. Одоо тэр буцах замдаа нөгөө хиний балгас очиж харъя.